Хизээч юм, хаач юм, ямар ч л гэсэн хүйтэн өвөл Христ мэндэлсэн баярын үеэр л энэ явдал болсон юм гэдэг. Эх хотын үдэш. Нар жаргаж гэгээ тасархаас өмнөхөн үдшин гэгээнээр 10 гаруй настай болов гэмээр ах トゥ хоёр зэрэгэлдэх дэлгүүрүүдийн хаалга бүрийг дэлгэн юм асуусаар манай дэлгүүрийн өвдөр хүүтэн жавар хуйлруулад орж ирлээ. Орж ирээд хэсэг балмагдан зогссон нь орчны тансаг байдалд цочирдсан болов гэмээр. Тухайн үед би уг дэлгүүрт хамгаалагчаар ажилладаг байлаа л да. Манай дэлгүүр үнэтэй бараатай, цэмцгэр, дэгжин орчинтой хотын гоё дэлгүүрүүдийн нэг байсан. Ах нь улалтай арай том нь дэлгүүрийн эзэн болох Солонгос ир худалдагч эмэгтэй бид гурвыг ээлжлэн харж байтал дүүн гинэт нам гүмийг эвдэн бууз авах уу гэж цангинсан хоолоогоор асуулаа. Худалдагч эмэгтэй үгүй одоо ажил тарах гэж байна. Маргааш өдөр ирээрэй гэж дөлөхөд ах нь дүүдээ урамгүйхэн маргааш болъё доо гэж хэлээд дүүгийнхээ ороолтыг засаж өгөөд гарах гэтэл дэлгүүрийн эзэн гинэт тэднийг дуудаад бууз хоолуу хэмээн лавлснаа над руу харж идээрээ гэсээр амрууга зан доглоо. Би ч ойлгож толгой догсон юм. Хоёр хөө баяр хөөртэйгээр дамжилсан торноос халуун савтай сүйтэцээ хүүхдийн носон цамцанд дулаалan ороосон варины шил дүүрэн бууз гаргаж ирсэн юм. Худалдагч эмэгтэй бид хоёр буузны боодол уяаг тайлж байтал дэлгүүрийн эзэн бүгдийг гэж хөгжилтэй наргагүй хэллээ. Хөвгүүд шил сав уута цэгцэлж байхад нь би ийм орой бууз зарах амаргүй байна уу гэхэд том хүү хэсэг чимээгүй зогсож байснаа. Энэ буузыг ээж хийдгийм. Ээжийн бие муу өнөөдөр босгоч тэнхэлгүй байсан хэрнээл хийж өгсөн гэж хэллээ. Дэлгүүрийн эзэн хэсэг дуугүй зогсож байснаа том хүүг дуудаад чи том болоод сайн хүн болно. Сайн худалдаачин болж гэр бүлээ элбэг дэлбэг амьдруулж чаднаа гэж хэлээд толгой дээр нь гараа тавиад ээжийнхэн төлөө хоёр хүүгийн ирээдүйн төлөө ерөөж залбирлаа. Тэр Солонгос ир зөвхөн дэлгүүрийн эзэн худалдаачин биш, бас сүмийн пастор хүн байсан юм. Хоёр хүү буузаа зараад баяртайгаар явсан. Тэгээд дараа нь хэд хэдэн удаа ирж үлээ. Том хүүтэй би 20 гаруй жилийн дараа санаандгүй таарсан юм. Хотын зоогийн газруудад хүнсний бараа нийлүүлэгч менежер болсныг хараад сэтгэл минь дулаацгч гэл болсон. Мэд мэдээд буузны түүхийг сануултал залуу дөөмөнч бас аялал жуулчлалын менежер болсон. Бид хоёр тэр хүний хэлсэн үгийг сайн сандгүй л дээ. Гэхдээ даарсан толгой дээр тавьсан тэр халуун зөөлөн гарыг үргэлж дурсан ярьдаг. Сайхан ерөөлөөр нь энэ бүх зүйл биелсэн гэж хэлж үлээ. Зөвхт хүний залбирал өр нөлөөтэй бөгөөд эхийг гүйцэлдүүлж чадна гэсэн үгийг санаж бусдын төлөө ерөн залбирхаа хизээч битгий мартаарай. Хизээч юм хаач юм, ямар ч л гэсэн хүйтэн өвөл Христ мэндэлсэн баярын үеэр л энэ явдал болсон юм гэдэг. Христ мэндэлсэн баярын үеэр л энэ явдал болсон.